Улсын хурлын гишүүн номтой хоёр толбогдох хэргийг улсын мөрдөн байцааг газар шалгаад прокурор шилж үзсэн мэлээ. Харин Сүхбаатар дүүргийн прокурорын газараас уг хэргийг хянаа шалгах ажиллагаа дутуу хийгдсэн. Хуулийн дагуу явагдаагүй гэсэн үндслээр мөрдөн байцаалт буцаасан байна. Тэм учраас өнөөдөр улсын хурлын гишүүн номтой хоёрын өмгөөлөгч мандах олон нийтэд мэдээлэл хийлээ. Мөн улсын хурлын гишүүн номтой хоёрын зүгээс мөрдөн байцаалт тэнцвэргүй явагдсан хилмигдүүлэн шалгаж байгаа гэсэн гомдлыг цагдаагийн ерөнхий газрын дарга бэлэгтэд хаягдлан хөргүүлжээ. За уг гомдлол дурдсан асуудал ямар асуудал байгаа юм бэ гэхээр мөрдөн байцаалт ажиллагаа хууль заасны дагуу явагдаагүй. За хитнэг талыг барь шалгасан. За бүрдэл дутуу шалгах ёстой зүйлүүдийг шалгаагүй гэсэн үндслүүдээр нэмж 57 асуудлыг нэмж шалгуулахаар өөрөөр цагдаагийн байгуул хандсан байгаа. За. Гол эндээс миний нэг хэлэх мэдээлэл бол гишүүн улсын хурлын гишүүн номтой хоёрын зүгээс юу гэж үзэж байгаа юм бэ гэхлээр. Өөрөөр хэлбэл энэ эрүүгийн хэрэг нь зэвсгийн чанартай зүйл хэрэглэж танхаарсан гэсэн энэ эрүүгийн хэрэг байгаа шалгагдж байгаа. За энэ хэрэгэн хэрэгт зэвсгийн чанартай зүйлийг хэн хэрэглэсэн эсэх. За тухайн мөрдөн байцаалтын шатнд иймийг өдөрөд мөрдөн байцаалтын нууц задруулах боломжгүй учраас томтой байдлаар хэлхийг хүсэж байгаа. Хэн хэрэглэсэн эсэх, яаж хэрэглэсэн эсэх асуудлыг бүрэн гүйц шалгаагүй. Энэ үйл шалгах үнэхээр шаардлагатай байгаа. За мөн хурлын гишүүний зүгээс твиттер хуудсан дээрээ дамжуулаад ялагдчихсан цацсан тогтоолын нэг хувийг бол бас тавьсан байна лээ. Энэ талаар бол холбогдож хэлэхэд бол гишүүний зүгээс бол мөрдөн байцаалтын нууц задруулах ийм байр суурь байхгүй. Энэ бол мөрдөн байцаалтын нууцыг задруулаагүй. За тэр яагаад тэр хүнд одоо юм хүний амин хүнээс асуудал намтай байв гэдэг хүн яагаад олон нийт одоо твиттер хуудасараа дамжуулж зургийг авч ингэж одоо миний хүснээ яагаад тэр нямдар гэдэг хүнд үүдсэн ялан тогтоол намтай байв гэдэг хүний гарт орсон байваа. Нэг хоёр энэ яллах тогтоолыг ингэж олон нийтэд яасан өөрөө тэр нөө мөрдөн байцаалт хуудсын нууцыг олон нийт задруулсан гэж таныг үзэхгүй юм. Тэгээд энийгээ таны бүр яа. За би энэ талаар тодорхой тайлбарлая. Ер нь бол улсын хурлын гишүүний зүгээс мөрдөн байцаалтын нууцыг задруулсан гэж үзэх үндслэл энэ дээр байхгүй. Учир нь өөрөө энэ нотлох баримт нь хууль заагсан үндслэл журмын дагуу хийгдээгүй юм нотлох баримт учраас энэ мөрдөн байцаалтын нууц хамаарахгүй. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол хурлын гишүүний хувьд өөрөө твиттер хуудсанд яагаад тавьсан асуудлаар бол олон нийтэд бас дараа нь нэгтгэ мэдээлэл өгөх байх гэж бодож байна. Энэ бол энэ хүний эрх хэмжээний асуудал учраас би хариулт өгөх боломжгүй байна. Та өнгөж байгаа хүний хувьд тэгвэл яг тэр нямдорч гэдэг хүнд үүссэн ялын тогтоол номтой байх гэдэг хүний гарт орсон байх гэдэг. За энэ гарт орсон эсэх асуудал бол угаасаа энэ хуулиар нэгтгдэв. Бид бүхэн өмнө уг яллах тогтоолыг улсын хурлын гишүүн номтой хоёр өөрийн твиттер хуудаснаа тавьсан нь хуулийн хүрээнд хэр боломжтой зүйл болохыг цагдаагийн байгууллагын албаны хүнээс тодруулж байсан юм а. Прокурор төр шилжсэн хэргийн энэ одоо яллагдчихаар татж байгаа энэ тогтоол одоо хов хүний одоо энд гарт юм уу одоо шилжих юм тохиолдол ер нь боломж байд юм уу ер нь хэрвээ ингэсэн тохиолдол бас ямар хуулийн хариуцлага хэрэг вэ? За ер нь бол ийм боломж байхгүй. А гэхдээ энэ одоо яг их материал нь муу юм уу яг үнэн бодтой яг тэр прокурор төцсөн материал нь мөн үгүй юу гэдэг дээр бид нэр эргэлзэж байна. Тийм учраас их материалын хараа хариулна. Ер нь хувь хүний гарт очих тийм боломж үл байхгүй. Мөн номтой хоёр нарт толбогдох хэргийг шалгаж байсан Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн чиглэлийн ахлах мөрдөн байцаагч мандах нь өөр ажил шилжсэн гэсэн мэдээлэл байгаа юм. Иймхүү улсын хурлын гишүүн номтой хоёр толбогдох хэргийн талаар түүний өмгөөлөгч хэвлэлийнх нь мэдээлэл өгнө гэсэн боловч сэтгүүлчдийн асуултад тодорхой хариулт өгөлгүй энэ талаар гишүүн дараа нь тодорхой тайлбар хийх бах би сайн мэдэхгүй байна. Тэгсэн болов уу бодож байна гих зэрэг тодорхойгүй хариултуудыг өгч байлаа. Ямартайч баавгаа алсан сонгуулийн үеэр мөнгө тараасан үйлчлэгч эмэгтэй хүчирхийсэн гэд улсын хурлын гишүүн номтой хоёрт холбогдох олон хэрэгүүд намж юмхэ өнгөрсөн. Харин энэ удаагийн зэвсэг хэрэглэм танхаарсан гих уг хэрэг хэрхэн шийдэгдэхийг хуулийн байгууллагынх нь тогтооно зэ. Номтой хоёр гишүүн бас нэг удаа тайлбар хийхдээ тун удахгүй миний одоо ямар гин буруу үү цагдаагийн ерөнхий газраас одоо мэдээлэл нь гэдэг нь дангаас орно. За цаагуура гин буруу За би энэ таны асуултанд хариулъя. Их хурлын гишүүний зүгээс анх энэ гинтэр гэсэн асуудал гарснаас хойш маргааш өдөр нь хандаж шууд хэвлэлийн дэлхийн байгууллагт хандсан байгаа.
энэ хэрэгт миний хувьд бол үйлдэл оролцоо байхгүй гэдэг. А гэхдээ энэ үйлдэл оролцоо байна уу гэдгийг хууль заасны дагуу хууль хяналтын байгууллага тогтоох ёстой. Өөрөөр хэлбэл одоо шалгаж байгаа учраас энийг бол тогтоох ёстой гэж. А тэр ихтгэл үншлийнхаа дагуу их хурдан гүшүүн өөрөө хэлсэн байхаа гэж ингэж ойлгож байгаа.